За, бүгдээрээ хай. Миний үс мүсээ битгий тоогоорой, би дөнгөж сая боссон шүү. За, өнөөдрийн бичлэг болохоор завгүй нэгдэх гэдэг бичлэг байгаа. Ингээд ийм аймар царай харуулж байгаад уучлаарай. За, юу ч гэсэн одоо 9 цаг болж байгаа. 10:30 гэхэд жимэн дээр очсон байх хэвээр. Явж өглөөний цайгаа ууцгаая. Өглөөний цайгаа уух гэж сууж байна. Та нар өглөөний цайгаа уухынхаа өмнө заавал ус ууж байгаарай. Өглөөний цайнд болохоор сүүтэй будаа идэх гэж байна. Чи сэсэн үгээрээ. За. Тоглосон юм даа. Манайхаа сайн үг хэлж чадахгүй. Юу ч яриад байгаа. Юу ч байсан тэгээд сүүтэй будаагаа идээд гаръя даа. A few moments later. Жимэнд орж байгаа гараад ирсэн. Хөлөрт гарч ирсэн бол ийм хүйтэн улирал сайхан дулаан хувцаслаарай. Харин ямар харагдах ч хамаагүй. Дулаан хувцас. Тэгээд би жимэн дээр бичлэг хийе гэж бодсон л доо. Рефлексээр утсаа үлдээгээд орчих. Тэгээд жимний бичлэг байхгүй. За, тэр ч яг уу. Нэг цаг өнгөрч байгаа. 4 цагаас би хичээлтэй. Тэрнээс өмнө гялс очоод ус цасанд ороод хоол ундаа идчихээд тэгээд хичээлд явна даа. За, тэгээ бөөнөрөө харж байгаад уулзъя. Bye bye. За. За, гэртээ орж ирээд усанд орчоод тэгээд хоол идэх гэж байна. Тэгээ өнөөдрийн өдрийн хоолнд болохоор ногоотой шөл байгаа. Тэгээд хоолоо идчихээд нүүрээ будаад үсээ янзлаад тэгээ хичээлд явна даа. Тэгээ үсээ хоолоо иддэг. A few minutes later. За, хай. Миний амар гэрлэхэн байна. За, юу ч гэсэн хичээлээ тарчаад одоо болохоор клуб руу явж байна. Энэ аймар харанхуй юу? За, орж байгаад бичье. За, юу ч гэсэн клуб рүүгээ орж ирж байна. Тэгээ клуб дээр яах гэж ирж байгаа вэ гэхээр өнөөдөр манай G-Rebel-ийн cover бичүүлэх байгаа. Тэр cover-ыг би бичнэ. Энд яг ч нэг сонин таньдаг хүмүүс харагдахгүй л юм даа. Аа, за, харагдчих байна. Оо, хай хай хай. 안녕. За, клуб дээрээ ороод ирсэн. Тэгээд G-Rebel-ийнхэн байдаггүй. G-Rebel-ийнхнийг хүлээж байна. Тэр хоорондоо хичээл хийх гэж байна. Хэдэн янзлах бичлэг байгаа. Тэд нарыг янзалчхаад тэгээд юу ахах юу ч одоо хичээлээ хийлээ. За, эцэст нь G-Rebel одоо л ирлээ. Одоо манай үс мүс нүүр амаа янзлаад тэгээд ер нь бол шууд бичлэгэндээ орно. Микээ гаргахаас залхуу хүрчлээ. Юу ч байсан одоо бичих чинь. Тэгээд юу ч одоо бичлээ. Миний vlog та энэ дээр. Йоо, бүр сэгсээсэн байт шүү. За, тэр ч яг юу ч байсан сайн нэг 3 take явсан. Тэгээд жоохон 5 минут амарч байна. Ингээд бичлэг хийж байгаа хүн ингээд аягүй хэцүү, ингээд хамт бүжиглж байгаа юм шиг ингээд хөлөрч мөлрөөд. Тийм. Тэгээ одоо манай хэд амарч байна. Дагаж алдаа. Дагаж бичлэгээ алдаж бичээ. Ингээд жоохон мейкап бид нарыг сэргээж мэрээд миний мейкап бид нар явах вэ. Манай хэд маань л гоё хийж болоо. 안녕. Осмогоор бичиж байгаа хүслэнгийн vlog байна. Миний vlog орлоо. Ингээд юугаа cover ийм Осмогийн гараар бичиж байгаа. Is this Zoom? Oh yes, this is Zoom. Гоё харагдчих. За, өнөөдрийн ажил дууслаа. Манайхан гоё алуурчаарай. За, тэгээ манай G-Rebel болохоор Blackpink-ийн Lovesick Girls-ыг cover хийсэн. Description дээр гоё линкийг нь үлдээе, та нар гоё ороод лайк дараарай. Тэгээ юу ч хийсэн өнөөдрийн завгүй нэг дэх дууслаа. Ер нь бол аягүй их ажилтай байлаа. Тэгээд энэ ажлынхаа ард гарсанд аягүй баяртай байна. Тэгэхээр одоо хараа шууд унтлаа. Өнөөдрийн бичлэгтэй хамт байсанд баярлалаа. Bye bye.